За, одоо бүгдээрээ тоонуудаа суръя. Нэгийн тоог бол 1 гээд одоо бид нар мэддэг болсон. Хоёрын тоог болохоор TWO 2 гэдэг. Гурвын тоог болохоор THR 2 E 3 гурвын тоо. За, дөрвийн тоог болохоор ингэж бичээд 4 гэдэг. 4. Тэгэнгүүтээ тавын тоог болохоор ингээд 5. Зургаан тоо болохоор S I X 6 гэдэг нь 6. Тэгээд S E V E N 7 гэдэг нь 7. Тэгээд E I G H T бичгээд жоохон хэцүү, уншихад ч гэсэн 8 8 гэдэг нь 8. За, тэгээд есийн тоо болохоор арай гоё N I N E 9 гэдэг нь 9 9 8 гэж байгаа юм шиг, 8 80 гэж байгаа юм шиг юм уу. За, тэгээд T E N 10 гэдэг нь болохоор 10-ын тоо. За, тэгснээ 11-ээс ахуулаад 20 хүртлээ жоохон нэг сонин. Зүгээр шууд 10 1 10 2 гээд явчихгүй. 11-ийг болохоор жишээлбэл E L E V E N 11 гэдэг. 11 гэдэг нь 11. За, тэгснээ бас 12 12 гэдэг нь 12. Тэгснээ 13 гэдэг нь 13. За, тэгэнгүүтээ 14 гэхээр 14. За, тэгснээ F гэнгүүтээ дахиад F-тэй 15 гэхээр 15. За, тэгснээ S X 16 гэхээр 16. За, яг бүр төвөгтэй хэцүү биш юм байна л да. Ерөнхийдөө бараг ихэнх нь ард талдаа тийм залгаал 10 ихэд болчдөг. 17 гэх юм бол 17. За, тэгэл 18 ч гэсэн адилхан 8. Гэхдээ энэ угаасаа өөрөө D-тэй юм чинь шууд 18 гээд ингээд 18 болно. За, 19 19. За, тэгэнгүүтээ 20-ыг болохоор T W E N T 20 гэдэг. 20 гэдэг нь 20. За, тэгээд одоо энэ гоё 20-оос ахуулаад 21 гээд явахдаа 21, 22, 23, 24, 5, 6 гээд 20 хэд гээд яваад өгнө. За, тэгэнгүүтээ дараагийн 30, 40, 50 гээд тоонууд ч гэсэн мөн адилхан 30-ыг нь болохоор 30 гэдэг. 30. За, 40-ыг нь болохоор юу байхгүйгээр 40 гэхээр 40. За, 50-ыг болохоор 50 50. 15 10 хэд гэхдээ болохоор 13 15 гээд явж байснаа яг 20 30 40 гээд явахдаа болохоор 20 30 40 50 гээд Y-аар ингээд өсөөд явчихж байгаа болохоор цээжлэхэд бас гайгүй. За, тэгээд 16 нь болохоор 60 биш, 16 гэж авч байна. 60, тэгээд 70 нь болохоор 7 T, тэгээд 80 нь болохоор 80, тэгэл 90 нь болохоор 90 T. За, тэгэнгүүтээ эдгээр ч гэсэн одоо нэг 21 22 21 22 гэдэг шиг 31 32 гэж явах юм бол 31 32, тэгэл 51 54 55 гэл тийм бол 55 гэл ингээл ингэж явж байгаад 100 болгоод тэгэнгүүтээ 100-г болохоор H U N D R E D 100 гэдэг. 100 100 гэдэг нь 100. Тэгэл 100 гэж хэлье гэх юм бол урд талд нь 1 гэдгийг аваад 100. 200 гэх юм бол 200 гэв. За, тэгэл 100 157 гэх юм бол 157 гэж явчихна. За, тэгээд 100 100 гэж явж байгаа та мянгыг болохоор T H O U S. A N D, thousand гэдэг. Thousand, D thousand гэдэг тоо байдаг штэ. Thousand гэдэг нь мянга. За, тэгээд мөн адилхан 1000, 2000 гээд явна. Тэгж байгаад сая болоод ирэнгүүт million, 1 сая. Тэгээд billion гэхээр тэрбум.